Шинзиланд улсын гадаад харилцааны сайд Мари Маккалли энэ өдрүүдэд манай улсад альчилж байна. Өнөөдөр гадаад харилцааны сайд болттой хилцэл хийж санамж бичигт гарын үсэг зурлаа. Сүүлийн жилүүдэд манай хоёр улсын харилцаа олон салбарт өргөжин хөгжиж байгаагийн зэрэгцээ худалдааны эргэл сайжирч импортын болон экспортын бараа бүтээгдэхүүний тоо нэмэгдсэн байдаг юм а. Шинзиландын гадаад харилцааны сайд Мари Маккалли гадаад харилцааны сайд болттой аль биесний хилцээ хийсэн юм а. Манай хоёр улс 1975 онд дипломат харилцаа тогтоосж байснаас хойш 40 шахам жил болох гэж байна. Хоёр орны харилцаа 1990 он хүртэл элчин сайд нараа харилцан томилж хавсран ажилуулах төдийгөр хязгаарлагдаж байгаад 1990 оноос хойш Шинзиланд улс Монгол дахь ардчил шинжилгээ үйл явцыг дэмжигч орнуудын нэг болсон юм а. Гадаад харилцааны сайд ноён Мари Маккалли 2008 оноос хойш энэ албаа ашиж байгаа юм байна. Өнөөдөр гадаад харилцааны сайд болдтой аль биесний хилцээ хийсний дараа хамтын ажиллагааны санамж бичигт гарын үсэг зурсан байгаа. Мөн өнөөдөр Шинзиланд улсад суралцаж ирсэн Монгол иргэдийн төлөөлөлтөд уулзсан юм а. Шинзиланд улсын тусламжаар манай улсад төрийн захиргааны шинтгэлийн хөтөлбөр, гадаад харилцааны яамны ажилтнуудад зориулсан хилний сургалт, ядуурлыг бууруулах сан зэрэгт хөтөлбөр хэрэгжижээ. Нэг үе дан импортын бараа бүтээгдэхүүн голож байсан бол сүүлийн жилүүдэд экспортын бараа бүтээгдэхүүний тоо харьцангуй нэмэгдсэн байна. Шинзиландын хөрөнгө оруулалттай 10 гаруй компани аж ахуй нэгж манад үйл ажиллагаа явуулж байна. Харин Шинзиландад манай улсын 100 орчим иргэд сурч ажиллаж хөдөлмөр эрхэлж байгаа тоогдсон юм а. Гадаад харилцааны сайдын энэ удаагийн айлчлал нь хуучин харилцаагаа улам гүнзгийрүүлэх, илүү олон салбарт хамтран ажиллах боломжийг нээнэ гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн юм а. Мэдээлэл өгч Азмаат Матанаар бэлтгэлээ.